束だよ。おい、それれ。それれ。あっちゃてつしつまし。おい、せっちゃちゃ。Дандаа үд болтол ондш миний тухаар сэрг юм аа. Чаа баста би зөв ноосо хэрэгэ чан дээр тавьчихтал бос чадхааргүй чүрисийн нэг юу яриад. Эй, дафра өстэй сосч. Миний нолоор чиний махнаас. Баяр энэ арта ямар хөш юм. Ийм надад тасчихжээ. Надад хайрт юм байна та. Би чамайг биеийн тамирын залаа тав төрч чадахгүй нус цэрээс хөрүүлээ явчих чинь таван чанд гүвжилээ штт. Өөр яриа байна уу? Дахиж миний эзэмшил рүү ортод үзэрэй жингэр. Ясаара. Аа чи биш ээ хараа. Йоо өдөж хүлээ. Хүмүүс их тралдах уу? Яаж? Үний ийцээ заая. Зүгээр иний тайраа талах та. Оо шэ. Дэлхийн сүрэл ирж байна. Oh my god. Итэр бүгд. Ирэгөө. Би маргааш чамаар зүгээр хорхоо хийж идэн зойо. Энийг би инкхаа гэж бодоод эсэ. Тэхэр үзэгчтэй. Хэрхэн өнгөө байртай болох вэ? Энэ нь маш амархан. Та хүмүүсийн нүдэнд үзэгдээд алга болох тал болно. Намайг харж. Эйч, хідүүлээ нүй. Юм уу баглаарай. Хүрээд ирэлтээ. Би чамайг ялаад өөрийн хамгийн хүчтэй гэдэг батлаа. Come on man. Нарати хангэстэй. Хий сорхтой ч харий л та. Нихт би тэр хаан чинь биш. Нарциссистик амтэн биш. Эгоч байхгүй надаа. Хоёрт арслангийн зүрх идэр чинь зүгээр л та нарын өөрсдийн чинь зохиосон үлгэр. Би өөрөндөө сүдрээсэй жайдаг. Гуравт чи миний яриаг ойлгохгүй мэдж байгаа ч гэсэн ямар нэг ич хэдэн таарад миний яриаг ойлгох юм бол Наа зүгээр 50 ойрч гэдэг хүү амьдэрч 14-с 23 насны U-brand-и хэрэглэгчдийн утсанд 7 өнөг бүр 1 асуулт мессежээр ирэх бөгөөд 24 цагийн дотор зөв хариултыг илгээвэл бонус 1 ширээний ирэх зэрэг рандом өгнөд билгэн авах. Хизээж ирж магадгүй эдгээр танин мэд хүнийг асуултад хариулах тусам PlayStation 5, notebook, ухаалаг утас зэрэг улам л гоё бэлгэнүүд хүлээж авах болно. Асуултнуудаа идэвхтэй оролцоорой. Hey bro. Таны өндөр настай хөгшин морьнуудын чинь юу гэдэг лээ? Аа, бүүмөр мөр. Их нас, их нас. Би чи минь яриаг ойлгодог. Энэ ярта. Энэ савааг нөхөн сарандах цэг гэж хараад байгаа. Энэ юу гэдэг вэ? Битээ та. Тэгэхээр миний хийсэн судалгаагаар бол Сарны гадрах дээрх галтуулын тоогоо шиг зүйлсэн 4.1 тэрбум жилийн өмнөх жижиг хариудын өвөгдөнөөс үүссэн бах өндөр магадлалтай болоод байгаа. Оо яа, сайн сэксрээд хөнгөр. Аа, хараад итгэж. Аа, зөөр үргэлжлүүл. Сүдэд цагаа чанж уумаараа гээд үргэлжлүүл. Мин. Санаа зовлтгүй. Би хийцээч ажилла дутуу хийдгүй. 10 минутын дараа гэхэд бүгдийнхэн толгойг чамд өгөмц. Зүгэл гараад л гээч. Юу гэчихэл? Чиний багтаа хэр их том жири үтсэн чинь хамаагүй. Бодит айтли юм л. Бас намайг битгий нэх үзээ дараа. Зүгээр л бизнесээсэн шүү. Тосх миний сүү хаан байна. Юу хараа? Хүн тайван ч хол хөдөлгөхгүй. Э? Энэ юу 20 мянга? Аа, наа чи миний тэгээд бас манай гэр бүлийн түрээсийн мөнгө хамаа. Аа, хэрэггүй. Гар. Гар сар болгон өгөх болохоор заавал тэр гар моор идрээ оролцуулаад хэрэггүй штэ тий.
хар. Чам ч гэсэн хүн шттэ. Хар үйтэн технэр хөхтэй аваад би хаашаа явах юм бэ? Сайхан ядж байгаад өндөглөөд хэдэн зуун ялнагаа хөхтэй. Юмний хүмсөөд байгаад хэцүү байхад яах гээд байна? Хамаг мөнгөө шахаад. За. Сарын 30 шүү. Үнэхээр амттай яриаг ойлгодог олчхол ийм юм болох болов. Яг үннийг хэлэхэд наа. Яг үнэндээ бид амттай яриаг ойлгодгоо те биш. Зүгээр л амтд ярьдгүү. Бид шаханда ярьдаг байгаагүй. Хөндөрлөлтөн хил цохоож хоорондоо ярьц сурахын тулд хэдэн 100,000 жилийн зарцуулсан. Тиймээс амтд аваа гаргаж сэтгэл хөдлөл болон хүсэж буй зүйлсээ хязгаарлагдмал байдлаар илэрхийлдэгч хизээч ярьж чадахгүй. Амтд ярихын тулд эхлээд хүн шиг ухаантай болоод дараа нь хэдэн мянган жил дадлах чад. Тэгээд хамгийн гол нь ярихад тохирхойц уу шиг хоолой амтай болгоосэй гэд дарууны онолд найтахаас өөр аргагүй. Хүний ярьж чаддаг хамгийн том шалтгаануудын нэг нь амьсгалын хуваарлалт юм. Хүмүүс урт хоолой, жижиг амтай учраас маш нарийн дуу аваад өлхөн гаргаж давхар амьсгалаач хуваарлж чаддаг байхад амттай харин тийм анатом байхгүй. Долфин нь маш ухаалагт тооцогддог амтан бөгөөд авиа үсгэж бие биетэйгээ маш сайн ойлголцож чаддаг. Гэвч тэднийг мөн л ярьдаг гэж хэлэхэд хэцүү. Иймээс хэрвээ амттай ярьж чаддаг болно гэдэг нь нэг ёсондоо амттын тархийг уншиж зүн сэвэнг нь ойлгодог болно л гэсэн үг. Гэхдээ австралийн философч Ладвиг арслан ярьж чаддаг болсон ч хүмүүс хизээч ойлгохгүй гэж хэлсэн байдаг. Учир нь амттын хувьд амьдралын талаарх ойлголт эго зориг гэх мэт зүйлс нь хүмүүсээс дисондой. Мөн шинжлэх ухаанаар илүү нарийн комплекс зэрэгтэй амтд илүү хэрцгий байдгийг нотолсон байна. Хүмүүс яагаад хамгийн хорон гэдгийг ойлгов? Би тэгвэл амттын бодлыг биш хүмүүсийн бодлыг уншдаг болчвол юу болох вэ? Тэднийг ямар хорон санаатай болохыг мэдмээр байна уу? Энэ бичлэгийг үзээрэй.